Мяд компани олон улсын нислэгт энэ зууны турш үйлчлэх арай бас 330-300 агарын хөлөг өнөөдөр Чингис хаан олон улсын нисэх бодолд буулаа. Уг онгоцыг богино хугацаанд нойтон түрээсийн хэлбрээр авах чиглэлийг Мяд хувьцаат компани төлөөлөө удирдах зөвлөлөөс өгч салбарын яам засгийн газар дэмжжээ. Мяд хувьцаат компани гүйцэтгэх захирлын тушаалаар байгуулагдсан ажлын хэсэг зах зээлийн судалгаа хийгээд турх улсад бүртгэлтэй 2001 онд үйлдвэрлэсэн 318 зорчигчийн суудалтай 15 тонн ачаа тээвэрлэх хүчин чадалтай агарын хөлгийг түрээслэхээр болсон байна. Мяд хувьцаат компани зуны 3 сар жуулчд их ирдэг үеийг одоо давж гарахын тулд Турк улсаас арай бас 300-330 онгоцыг түрээслэж байгаа. Тэгэхээр энэ онгоцыг түрээлснээр 10 тэрбум төгрөгийн ашиг олно. Харин эндээс 3 тэрбумыг нь Турк улсад өгнө гэж Мяти удирдлагууд мэдгдэж байна. Энэ онгоцыг одоо Турк улсаас 4 сая долларын өртөгтэйгээр 70 хоногийн хугацаанд түрээслэж байгааг сонссон. Тэгээд үнийн хувьд нэлээд өндөр байгаа юм биш үү гэсэн асуулт яригдж байгаа. За та бүхэн мэдж байгаа өнгөрсөн сард манай өөрийн онгоцонд техникийн саатал гараад гэмтэл гараад загсчихсан байна шүү дээ. Тэгээд манай компани өв төлөвлөсөн энэ зуны нислэгийг бид хийх ёстой, үргэлжлүүлэх ёстой. Тэр үүднээс богино хугацаагаар энэ турк улсаас энэ онгоцыг түрээсэлж байгаа. Тэгээд энэ түрээсэлж байгаа гол шалтгаан нь бол мэдээж одоо зорчигчд, жуулчд, ажил жуулчлал энэ байгууллагуудын өмнө хүлээсэн үүргээ биелүүлэхийн тулд бид нислэгийг хийх ёстой. Нислэгийнхаа цагаас шалтгаалж төлбөр тооцогдно. Бидний тооцоолж байгаагаар энд 70 хоногийн хугацаанд нэг 10 тэрбум төгрөг орлого олно гэж тооцож байгаа. Тэгээд 10 тэрбумаас бид ер нь нэг ойролцоогоор 3 орчим тэрбум төгрөг энэ түрээсийн төлбөрт гарах ийм тооцоо байгаа. Нойтон түрээсийн гэрээний үед түрээслэгч тал агарын хөлөг техник үйлчилгээ нисгэх бүрэлдэхүүн их биеийн болон гуравдагч этгээдийн өмнө хүлээх хариуцлагын даатгалыг бүрэн хариуцсан байна. Харин түрээслэгч нь агарын хөлгөөр зочиж байгаа зорчигч түүний ачаа тээш каргоны хариуцлагын даатгал газрын үйлчилгээ агарын хөлгийг нислэгт гаргах үүдэх зэрэг ажлыг хийдгийг байна. Энэ онгоц нэг цаг нисгэхэд турк улсад манай улс 4,000-5,000 доллар төлнө. Мятын Арабиас 310-300 агарын хөлгийн баруун далавч гэмтсэн. Үүний улмаас 4-р сарын 29-ны өдрөөс Boeing 737-800 агарын хөлгөөр нислэг үйлдэж байгаа юм а. Тус компани энэ зууны нислэгийн хуваарь 3 агарын хөлгөөр үйлдэхэр төлөвлөсөн байсан учраас энэ онгоцыг түрээслэхээс өөр аргагүй болсон байна. Өнөөх далавч нь эвдэрсэн онгоцыг гадны засварчдыг авчирт засуулахар болсон тухай Нэмдава Захирал ярьлаа. Мят компани удирдлагаас ойлсноор нөгөө онгоц нь засагдсангүй. Тэгэхээр ер нь тэр онгоцыг хэдийнээс засах уу? Энэ удирдлага солигдсонтой холбоогүй энэ засвар. Энэ одоо хүнд гэмтэл гэж үзэж байгаа. Тэгээд энэ Airbus 310 онгоцны үйлдвэрлэгч одоо Францын Airbus гэж компани байдаг шүү дээ. Тэр компани өөрөөсөө засна. Өөрөөсөө засах технологи боловсруулна. Ингээд энд бол цаг хугацаа хэрэгтэй. Саяхан тэр одоо тэр засварын улсууд ирээд явсан. Тэгэд энэ тэдний одоо тооцоолж байгаагаар 8 сард одоо зас дуусах болов гэсэн ийм байдалтай байгаа. Их төрчи өөрөө би зас чадна гэдээ хэлсэн шүү дээ. Яагаад заавал гаднаас хүү авах хэрэгтэй гэж? Үгүй. Тэр засна гэдэг чинь өөр шүү дээ. Засна гэдэг онгорхоо цоорхоо юмыг бүгдлэх нэг хэрэг. Тэрийг хийх аргачлал технологинд гарах тэр материалын үүдвэрлэх гэдэг нарийн зүйл байдаг энэ онгоцны одоо даалгавчанд. Тийм учраас энэ бол тийм амар зүйл биш. Тус агарын хөлөг Мят компани Улаанбаатар Берлин, Улаанбаатар Токиогийн чиглэлд үйлчлэх юм байна. Турк улсаас нийт 48 хүний бүрэлдэхүүнтэй нийт 3 баг иржээ. Нэг удаагийн нислэгийг 2 нисгэгч, 12 үйлчлэгч болон техникийн ажилчид хариуцсан юм байна.